зайн сургалт. Алтчин багштай баярлалаа. Одоо хамтдаа хэлцээ хичээлээ эхлүүлцгээе. Өмнөх удаагийн хичээлээр бид асуух төлөвийн үгсийн талаар сурсан. Эдгээр үгсийг иргэн нэг санцгаая. Шэй. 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 Хин. Шэмэ. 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 Юу? На. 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 Эл. Нар. Нар. Нали. Нали. Хаан гэсэн утгатай үгс байна. Бид мөн эдгээр асуух төлөвийн үгсээр хэрхэн асуух өгүүлбэр үүсгэх, мөн тухайн өгүүлбэрт хэрхэн хариулах талаар сурсан. Та бүхэн дараах өгүүлбэрийг хэд дараа хэлээрэй. Тэр эмэгтэй хинбэ? Тэр эмэгтэй бол манай багш. Зөв хийсэн хэсгээ шалгаарай. Тэр эмэгтэй хинбэ? Та ши шэй? Тэр эмэгтэй бол манай багш. Та ши вомен лао ши? Зэ ши шэмэ? Зэ ши шу? Энэ харилцаа яриаг монгол хэл рүү орчуулаарай. Хариугаа шалгацгаая. Зэ ши шэмэ? Энэ юу вэ? Бидний үтсэн шэмэ буюу юу гэсэн утгатай асуух төлөвийн үг байна. Зэ ши шу? Энэ бол ном. Хариулт бүхий үгийг асуух төлөвийн үгийн оронд байрлуулж хариулсан байна. Чи аль улсын иргэн бэ? Би Монгол улсын иргэн гэсэн харилцан яриаг дараа хэлээрэй. Чи аль улсын иргэн бэ? Ни ши на гуо рэн? Би Монгол улсын иргэн. Уо ши мэнгу рэн. Хамтдаа дараах харилцан яриаг харцгаая. Шуэсяо зай наар? Шуэсяо зай зуо бэн? Наар буюу бидний үтсэн хаан гэсэн утгатай асуух төлөвийн үгээр асуух өгүүлбэр үүсгэсэн байна. Хаан гэсэн үгийг өөрөөр наали гэж хэлж болох тухай сурсан. Харилцан яриаг орчуулбал шуэсяо зай наар? Сургуул хаан байдаг вэ? Шуэсяо зай зуо бэн? Сургуул зүүн тат байдаг гэсэн утгатай харилцан яриа байна. Бид өмнөх хичээлээ давтан дасгал ажиллалаа. Одоо хамтдаа өнөөдрийн хичээлийг эхлүүлцгээе. Энэ удаагийн хичээлээр бид үйлэг өгүүлгүүнтэй өгүүлбэр болон хамаатуулах харьцаа заасан тодтол гишүүний талаар сурах болно. Бид тэмдэгнэр өгүүлгүүнтэй өгүүлбэрийг сурч байсан. Харин өнөөдөр үйлэг өгүүлгүүнтэй өгүүлбэрийг сурах болно. Эдгээрийг харьцуулан харцгаая. Та хэмман? Тэр тун завгүй. Завгүй гэсэн тэмдэгнэрээр илэрсэн өгүүлгүүнтэй өгүүлбэр ээ. Одоо үйлэг өгүүлгүүнтэй өгүүлбэрийг харцгаая. Үүлхүүн гишүүн нь үүлгээр илрэх ба монгол хэлтэй адилхан үүлэг нь тусагтхуун гишүүн авдаг. Уомэн шуэ хай ю. Бид хятад хэл сурна. Үүлэг өгүүлгүүнтэй өгүүлбэрийг танихын тулд яасан, яах гэсэн асуулт тавина. Бид яах вэ? Бид хятад хэл сурна. Мөн ард нь хятад хэл гэсэн утгатай тусагтхуун гишүүн байгаа учраас бид энэ өгүүлбэрийг үүлэг гишүүнтэй өгүүлбэр гэдгийг төвөгөөхөн таньж ална. Дараагийн жишээг харъя. Уо май шу. Би ном авна. Би яах вэ? Би ном авна. Та чи фэн? Тэр хоол идэнэ. Тэр яах вэ? Тэр хоол идэнэ. Одоо бүгдээрээ хамаатуулах харьцаа заасан тодтгол гишүүний талаар сурцгаая. Хамаатуулах харьцаа заасан тодтгол гишүүн нь тодтгуулж байгаа гол үгийнхээ өмнө байрлаж ихэнхдээ д гэсэн туслах үгээр холбогддог. Туслах үг д гэдэг нь монгол хэлний хариалхын тийм ялгалтай ихэвчлэн дүүцэн. Төлөөний үг нэр үгийн ард байрлана. Жишээг авч үзцгээе.
Лед төлөөний үгийн ард орж хариулах утгыг заах жишээг харцгаая. 我的名片 Миний нэрийн хуудас. 我 буюу би гэсэн үгний ард дэ залгаж миний гэсэн утга илтгэж байна. 名片 Нэрийн хуудас гэсэн утгатай үг байна. Энэ үгийг 我的名片 буюу миний нэрийн хуудас гэж тодтоож өгч байна. Дараагийн жишээг харъя. 哥哥的书 哥哥 буюу ах гэдэг үг дэ туслах үг авч ахын гэсэн үг болж хувирч байна. Ахын ном. Номыг ахын ном гэж тодтоож өгч байна. Та дэ би. Түүний үзэг. Би. Буюу үзэг гэсэн утгатай үг байна. Та буюу тэр гэдэг үг дэ туслах үг авч түүний гэсэн утга илэрхийлж байна. Үзгийг түүний үзэг гэж тодтоож өгч байна. Харин гэр бүл, найз нөхөд, албан байгууллага нь хин нэгэнд хамаатай тодтох бол төлөөний нэрний ард туслах үг дэг авах шаардлагагүй болохыг анхаараарай. Жишээ нь: 我妈妈 манай ээж. 你哥哥 танай ах. 我们家 манай гэр. 他们学校 тэдний сургууль. Хамтдаа дасгал ажилцгаая. Та бүхэн дараах үгсийг татар хэлээрэй. Эхчийн үзэг. Жижиг дэ би. Манай сургууль. Ээжийн нэрийн хуудас. Мамады мэмпиэн. Түүний гэр. Үзэгчдээ, өнөөдрийн хичээлээр бид үйлэг өгүүлэхүнтэй өгүүлбэр болон хамаатуулах хартай заасан тодтгол гишүүний талаар сурлаа. Дараагийн хичээлээр бид батлан үгүйсгэх хэлбэрийн асуух өгүүлбэр болон нэ үгтэй асуух өгүүлбэрийн талаар сурах болно. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай. Цэцэн.